Sakıcı'n bantın zorukku vahiy khüsü. Hoyer duğar tene taun dolgan bichikte en haquldiha maakigin zaadın sargıçaj. Eni kürdün gishu diyim zava yumgeydiga bolch kerektesht. Zaskin gazara sorjirsan sandlıq unuq gijilin haquldi maak vidnir tükhchisht. Uçukta gürkün bolul ter ajilçtiyin maak vimsichka duğurkhalı norşiç bol. Yeni bajarım not kedige boldumar. 3 dugart en ayul gün zövüldiğin sandlar ikord kelçka sotla hoş topjen gitik için baya joşku uyum qarşı. En zövüldümjin baygulduk. Oto bir ikordin der qarat kelçka sotlin hoş tattık boljaq şevte. İyi men baya joşku uyum qarşı. Ülker en için boşku uygan bolul ikord kelçat butsaq istay. En ayul gün zövüldü nugo zövüldi aprada хайгуулын лиценз зогсоож яхад 3 хүн очиж ашиг болтны хэрэгэрлэх газар дээр үйлчлэг нэгжлэг хийгээд протокол үлдэж аж хайгуулын лиценз зогсоох ажил хийжээс юм байна. Ингэж хууль бус үйл ажиллагаа явуулдаг болж эхэлж байна энэ байгууллагч. Монгол улсын төрийн байгууллагын байгууллагуудын эрх мэдлийг үндсэн хуулиар хийчих гэсэн юм. Аюулгүй зөвлөл гэдэг төрийн институт байхгүй Монголд. Энийг их хурд удирдж байгаа хүмүүс анхаараа. Тэгээд очиж нэг байцаа шийдэх хуулинд өөрчлөлт оруулдаг юм аюулгүй үндэсний аюулгүй байдлын асуудлыг инэ. Ийм хөгийн юм хийдэг болох хэрэгтэй. Дөрөвдүгээрт энэ шүүхийн зохион байгуулалттай холбоотой юм дахиад үндсэн хуулийн төсөл дүгнэлт гарнаа. Хэдэн удаа зөрчихийг хурд шийдэн үз. Хуучин нэгдүгээр шүүх гэж яснаг удаа аймгийн шүүх аранга аймгийн шүүхэд тоогийн үгээс очиж штт. Ингээд бүх юм хэвээр гарах нь байна л да. Үндсэн хуульч байж байгаа. Үндсэн хуулийн төсөний гишүүч нь одоохондоо амьд сэрэн байж байгаа. Өчгтөрхөн дүгнэлт гаргасан гишүүд. Одоо дахиад энэ зөвчсөн дүгнэлт гарна. Энэ намар гарна. Би хуцааг нь хэлчих. Энэ шүүгч нь 7 сарын 1-нд бүдлээд 9 сард ажил нэг юм тогтож ядчихтал дахиад цэцийн дүгнэлт гарна за. Энийг би баталгаатай гэж. Ингээд энэ үндсэн хуулийг үгүйсгэдэг цэцийн дүгнэлт гарсны дараа үндэн дор ярилцах өгсөн юм байна. Энэ цэц бүрөө дүгнэлт гаргачлаа. Одоо үндсэн хуулинд өөрчлөлт оруулж яагаад энэ баяр юм хадгалж үлдэн гэсэн ярилцах өгсөн. Одоо үндсэн хуулинд өөрчлөлт оруулахгүйгээр тоог үгээс ойлгосоомар үндсэн хуулийг дахиад зөрчиж гэн. Миний хэлсний энэ үг үндсэн хуулийн төсөний төвшөнд нутлах баримтын хэмжээнд очиж үнэлэгдэнэ гамбата. Би энийг чамд хэлчих. Би байнгын хороонд гишүүдэд хичээнг үйлнэ гэж хүссэн. Энэ болохгүй байна. Дахиад төсөний дүгнэлт гарна. Хуулийн намд хүн намд байж хахад ингэж улаан цай луувэрдэж үндсэн хууль зөрчиж болохгүй гэдэг санааг л гэсэн юм. Гамбата гишүүний бүр бас биш л дээ. Энэ шүүхийн ерөнхий зөвлөл энийг оруулж ирсэн юм дамжуулдаг энэ ерөнхийлэгч. Ерөнхийлэгчийн аппарат энэ үндсэн хуулийг ингэж улаан цай зөрчиждэг юм а ер нь хизээ зогсоох юм бол. Үндсэн хууль энэ ард түмэн хоёр мөнгө 6 жил 4 жилийн хугацаагаар ерөнхийлэг юм сонгогддог ерөнхийлэгч хугацаанд дуусаад явна шүү дээ. Мөнхөнийхөө төлөө их хурл гар өргөдөг байвал яасан юм? Яасан? Би энэ үндсэн юм шүүхийн ерөнхий зөвлөлийн даргатай холбогдлоо асуудлыг шудраг байцгаая гэж хэлж яагаад гарч ирсэн болохоор нь хариуцлага асуугаад байгаа юм. Одоо энэ асуудлыг ярьснаас хойш их хурлаар энэ хүн үзэгдсэн байлаа. Зүгтж байгаа юм байлгүй. Монголоос зүгтэхгүй лээ. Шудрагаас зүгтэхгүй лээ. Ийм юмнууд байгаа учраас энэ юмнуудаа нэг жаахан тэгцэлбэл яасан. Дахиад үндсэн хууль зөрчсөн юм оруулж ирж шээ. Улаан цай. Монголын төрд янз янзын юмнууд болдог байсан гэхдээ ийм улаан цай юм нэг үцээгүй юм байна. Цэцэн илэрхий дүгнэлт гаргачаад байхад тоогийн үгээр сольчиход ороод ирдэг гинэ. Ийм баяр юм байж болохгүй шүү дээ. Гамбат дараа хариулъя. За яг би хариулнаа. Би өөрийнхөө даваа. Та хэлье гэж байгаа. Гамбатад хэлье гэж байгаа хэлсэн. Тэгэхээр нямдар шишний асуултанд хариулъя. За та бол их олон юм урчилж хилдгээ. Яг ванга юм шиг. За та хоёр бол яг ялгаатай л да. Ванга юм бол нүдэн сохор байсан. Та бол юмыг хардаг.
Гэхдээ та намар одоо үндсэн хуулийн зэц ингэж дүгнэлт гаргана энэ төргээ урьчилж яриад байна л да. А би бол тэгж бодохгүй байна. Үндсэн хуулийн зэцэд бол ажил амьдралын ариун туршлагатай Монгол улс орныхоо өнөөгийн нөхцөл байдлыг мэддэг ийм улс төр хуульч, ийм өргөн мэдлэгтэй хүмүүс тэнд суудаг гэдэгт би эргэлзэхгүй байна. Тэр хүмүүс улс орныхоо нөхцөл байдлыг ойлгож байгаа. А 1992 онд үндсэн хуулийг батлах та 25 жилийн өмнө бол энэ нөхцөл байдлыг бол бүгдийг нь харж чатаагүй баха. Тийм учраас гэсэн ч хуулийн үг хүсэг заалт цэг дасгал болгон үндсэн хуулийн заалт биелэгдэж ах ёстой гэдэг үднээс шаардлага тавьж байгаа баг. А тэрийг ч энэ засгийн газар энэ улсын хурал Монгол улсын нутаг дэвсгэр дээр амьдарч байгаа хүн болгон биелүүлэх үүрэгтэй. Тэрнийхээ дагуу энэ хуульд нийцүүлээд бүгд ороод ирсэн байгаа. Би бол ийм болохгүй гэж бодож байна. Тэгээд намар харъя л да. За нэг. За нөгөөх нь бол 7 сарын 1-ээс өмнө энэ хуулийн шүүхийн эргэлзээтэй байдлыг бид нэр байхгүй болох хэвээр. За баярлалаа над зориулж алгацчихад байгаа. За нөгөө талаар энэ шар хамтааз бол бас л биднийг үнэхээр тэр бас ажил төрлөө хийгээч тэр үнэхээр амьдралыг хараач яах гэсэн ийм л ухтхан баг. Бас нэг талаар бол би дэмжиж байна. За баярлалаа. Нэг төрсөн гэж.